Harvard-ийн анхан ухааны сургуулийн доктор David Sinclair 25 жилийн турших урт наслалын судалгааны үр дүнгээ ил болгожээ. Хөгшрөлтийг удаашруулж, зогсоож, буцаах боломжтой хэмээн хэлж байна. Калифорнийн цагаан ууланд ургадаг Берислико нарс мод нь дэлхийн хамгийн урт настай бөгөөд 5000 орчим настай ажээ. Америкийн нэгдсэн улсын ойн генетикийн судалгааны хүрээлэнгийн судлаачид Берислико модны эсийн хөгшрөлтийн шинж тэмдгийг мэдхийг хүссэн боловч залуу ба хөгшин модны хооронд ямар ч ялгаа олдсонгүй. 2007 онд Аляскийн уул анчтад баригдсан нум халимны сэгийг задлах үеэр дотор нь маш удаан хугацаанд байсан хуучин зэвсэгний үзүүрийг олжээ. Түүхчид энэ зэвсэг нь 1800-аад оны сүүлээр байсныг нотолжээ. Халимыг 130 орчим настай гэж тооцоолсон байна. Халимны нүдний бүрхүүлдэх аспарагины хүчлийн концентрацийг хэмжих замаар бусад нум халимны насыгч судалсан бөгөөд бүр 211 настай халимж байжээ. Гаднах төрх болон амьдрах орчноос нь харахад Берислико нарс ба халим нь хүнээс яалт ч үгүй огт өөр. Гэхдээ дотоод бүтцээр тэд болон хүмүүс маш төстэй. Бүх амьд биетүүд нэг анхдагч организмаас үүссэн бөгөөд хүн ч ялгаагүй адилхан. Хэрв та микроскопоор харвал тэдгээр нь бүгд ижил түүхий дээр хийгдсэн байдаг. Ялангуяа хөгтөн амьтан болох нум халим нь хүнтэй ижил төстэй 12787 ген байдаг. Тэр дундаас урт наслалтай холбоотой гэдгээрээ танигдсан F4X3 хэмээх генетикийн хувилбарыг агуулдаг. Тэд урт наслж чадаж байвал хүнч бас эрүүл их урт наслж чадахгүй гэж юу? Харвардын анхан ухааны их сургуулийн доктор Дэвид Синклер 25 жилийн турших урт наслалын судалгааны үр дүнгээ ил болгожээ. Хөгшрөлтийг удаашруулж, зогсоож, буцаах боломжтой хэмээн хэлж байна. Тэрээр хөгшрөлтийн чиглэлээр дэлхийд тэргүүлэгч доктор маань Харвардын анхан ухааны их сургуулийн судлаачтай хамт нээсэн хөгшрөлтийг удаашруулах гайхалтай шинэлэг аргыг хамтдаа судлая. 1. Бие сэрүүн байлга. Хүний биеийн хүйтэн хэмд байхдаа гомеостазыг хадгал хийгчээдэг энэ урт наслалтын генийг идэвхжүүлэх үр дүнтэй арга юм а. 2006 онд Scripps судалгааны хүрээлэнгийн эрдэмтэд биеийн химиг нь хэвийн химжээс 0.5 градус бага орчинд хулгануудыг байлгажээ. Түүний үр дүнд эмэгчний нас нь 20 хувиар, эрэгчний нас нь 12 хувиар нэмэгджээ. Даарал бор уухны химжээ нэмэгддэг. Бор уух нь митохондриар баялаг эд бөгөөд энэ нь урт наслалтаа ихээхэн хамааралтай болох нь тогтоогдсон байна. Үнэх хэрэгтээ бор уух ихтэй хулгааныг өдөрт 3 цагийн турш хүйтэнд байлгахад чихрийн шижин, таргалалт, Альцгеймерийн өвчлөл, эрс буурсан байна. Өвөл хөнгөн хувцастай гадаа алах юм уу? Хүйтэн газар дасгал хийж биеэ хөргөөд үзээрэй. Энэ хөгшрөлтийг удаашруулах боломжтой ажээ. 2. Эрүүл урт наслах бодисыг хэрэглэх. Эрдэмтэд хөгшрөлтийг удаашруулдаг бодисыг хайсаар ирсэн. Анх нээсэн молекулын жимсэнд өнг оруулдаг пецетин байсан бөгөөд энэ нь хөгшрөлтийн эсийг устгадаг болохыг тогтоожээ. Сумаканд агуулагдаг бүтээн нь хөгшрөлтийн эсийг устгадаг бөгөөд улаан дарсанд агуулагддаг ресребитер болон ДНХ-ийн гэмтлийг сааруулдаг. Саяхан Харвардын анхан ухааны их сургуулийн судлаачид авокадо, брокколи, байцаа зэрэгт агуулагддаг NMN хэмээх бодисыг илрүүлсэн. Амьтанд NMN холсон ундаа уулахад мацаг барих болон дасгал хийх үед гардаг нөлөөтэй адилхан үр дүн гарчээ. Өөр лабораторийн судалгаанд ч NMN нь бөөрний гэмтэл, мэдрэлийн доройтол, митохондрийн өвчин зэргийг дарах боломжтой нь тогтоогджээ. NMN-ийн тодорхой үр нөлөө нь туршилтын явцтай байгаа ч эдгээр молекулууд биднийг хаашаа хөтлөн гэдгийг таамаглахад маш сонирхолтой байна. 3. Калорийн хэмжээг хязгаарлах. Грекийн Икария арлын оршин суугчдын 1/3 нь 90 гаруй наслдаг. Арлын бараг бүх хөгшчүүд шашны сургаалыг дагдаг бөгөөд жилийн хагасаас илүүг мацаг барьдаг ажээ. Өөр нэгэн урт наслдаг тосгон болох Хятадын Бамайогийн оршин суугчид өдөртөө бага идэж орой гэр бүлийнхэнтэйгээ хэвийн хоолдог байна. Нэгэн судалгаанд оролцогчдод ердийн хоол идүүлж байгаад сар бүрийн 5 өдөр хоолны дэглэм бариулжээ. 3 сарын дараа энхүү мацаг барих дэглэмийг баримтлсан хүмүүс
өвг тос нь багасч, жин нэмэгдэж, сусны даралт нь буурчээ. Үй үй илчилгээг хязгаарлах нь зөвхөн амьдралын хугацааг урьдсаа зогсохгүй, зүрхний өвчин, чихрийн шижин, цус харуулт, хор тавдраас урьсан сэргэлдэг гэсэн судалгааны үр дүнгууд гарсаар байна. Эрүүл их урт удаа наслах баталгаатай арга буюу амьдралаа урьдсах аргын нэг бол даруй баг идэх юм аа. Баг ч гэсэн шимт дижээлтэй хол итгэн чухал шүү. Ирцээ сууг, хамтдаа суралцъя. Цус харуултаар мэргэсэн эмчийн ярилцлага. Эмч хүний хувьд хамгийн харамсалтай бодит үнэн бол хүмүүс өвчин эмгээс хит их айдаг. Зарим хүмүүс хэрвээ өвдвөл маш их асуудал гарч ирнэ гэсэн айдсаасаа болоод өвчнийг үл тоомсорлодог. Гэхдээ хинч өвдөж болно гэдгийг хүлээн зөвшөөрч өвчнийхөө талаар сайн мэдсэний дараа идэвхтэй хариу үйлдэл үзүүлэх нь илүү ухаалаг алхам юм аа. Цус харуулт. Тархины цус харуулт нь тархины гинтийн гэмтэл бөгөөд нэг талын гар хөл үе мөчийн саажилт болон хил ярианы бэрхшээлийг үүсгдэг өвчин юм аа. Нэг өдөр л тахир дутуу болохыг гэсэн бодолтой автаж хүмүүс цус харуултаас их айдаг. Гэвч айц нь хэтрүүлсэн мэдрэмж байдаг. Цус харуулттай ихэнх өвчтөн 3-6 сарын нөхөн сэргээх эмчилгээ хийлгэсний дараа өдөр тутмын амьдрал нь саад байхгүй хэмжээ сэргдэг. Цус харуулт нь олон өвчний хүндрэлүүд юм аа. Учир нь энэ ганц өвчин биш учраас цусны даралт ихсэх, чихрийн шижин, гиперлипидеми байхгүй бол энэ нь тохиолдохгүй гэсэн үг ээ. Ихэнхдээ төрөгдүүлсэн мэдээлэлс болж толгоо өвдөх үед цус харуулт болдог гэж сэжиглэх нь элбэг байдаг. Гэвч толгоо өвдөлт нь цус харуултын урдлын шинж тэмдэг бараг биш ээ. Тэгвэл цус харуултын урдлын шинж тэмдгүүд нь юу вэ? Тархины цус харуултын урдлын шинж тэмдэг нь богино хугацаанд цус харуултын шинж тэмдэг илэрч байгаад утхгүй гайгүй болчихдог. Цусны даралт өндөртэй, чихрийн шижин өвчтэй 55 настай дорж нь ажлаа тараад гэртээ харих замдаа зүүн талын үе мөч нь хариу өгөхгүй байгааг мэдэрсэн. Би тавгүй байгаа юм болов уу гэж бодоод гэртээ хараад шууд унтлаа. Маргааш өглөө зүүн талын мөч нь дахин хөдөлгөө болжээ. Эхнэртэй туслаач гэж хэлэх гисэн боловч өөрийн дуудлагаасаа хачирлалтай зүйлийг анзаарав. Хоромхон зур би цус харвжээ гэсэн бодол төрсөн гэж ярьж байсан. Хэрэг цус харуултын шин тэмдэг илэрвэл тухайн үедээ гайгүй болсон ч төрөн тусламжийн төвд яралтай хандах хэрэгтэй. Учир нь цус харвах магадлал маш өндөр байдаг. Тархины цус харуултын шинж тэмдэг илэрвэл төрөн тусламж руу шууд залгах хэрэгтэй. Гэртээ хийж чадах эмчилгээ байхгүй. Цусны урсгал ердөө 1 минут зогсоход л тархины эсүүд үхэж эхэлдэг учраас болж өгвөл хурдан төргөн дуудах хэрэгтэй. Мөн өөрийн машинаар эмнэлэгт очих нь тун эрсдэлтэй. Төргөн тусламж цус харахад хамгийн ойрхон арга хэмжээ авах эмнэлгийг мэдэж байгаа. Тэгэхээр бид цус харалтаас хэрхэн сэргийлэх вэ? Би амьдралдаа хизээс цус харахгүй гэдгтээ итгэлтэй байна. Учир нь мэрэгжлийн хувьд энэ өвчнийг маш сайн мэддэг. 1. Эмээ биедээ авч яваарэ. Цусны даралт ихтэй, чихрийн шижинтэй, гиперлипидеми зэрэг өвчний онцтой хүмүүс үүнийг хянахын тулд эм уух хэрэгтэй. Эдгээр шинж тэмдгүүдийг хянаж байвал цус харуулт ховор тохиолдоно. Тэрбээр олон өвчтөн эмээ ухаас татгалзаж, багасхийг хүсч, эрүүл мэндийн нэмэлт хичээл хэрэглэж болох уу гэж асуудаг. Эхлээд ямар ч байсан зааж өгсөний дагуу эмээ уух хэрэгтэй. 2. Даралтын аппараттай болоорой. Цусны даралт ихсэх нь ямар ч шинж тэмдэггүй байдаг тул үүнийг чимээгүй алуурчин гэдэг. Хэрвээ 30-аас дээш настай бол цусны даралтаа тогтмол шалгаж байх нь зүйтэй. Сүүлийн үед өндөр хүчин чадалтай цусны даралт хэмжигчийг гайгүй нэр авах боломжтой болсон. Гэртээ цусны даралтаа тогтмол хэмжин бүртгэл хөдөлж, эмчтэй зөвлөлдөж байх нь сайн. 3. 60-аас дээш насныхан хоолны дэглэмд боломжтой хандаарай. Тохиромжтой жинг хадгалах нь чухал боловч 60-аас дээш насныхан хит их хоолны дэглэм байвал энэ нэргээд эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж болзошгүй. Хэрв та 60-аас дээш настай илүүдэл жинтэй биш бол хамаагүй жингээ хасахын оронд эмчтэй зөвлөлтгөн дээрээ хит их дасгал хийвэл дасгалын стресс нь цус харвалт үүсгдэг. Танд энэ мэдээлэл таалагдсан бол хайртай дотны хүмүүс, найз нөхдөд түгээгээрэй баярлаа. Эрүүлэн сайн сайхны хүсэн ирүү. Та цаг хугацаанд нь амьдралдаа хэрэгтэй бас сонирхолтой мэдээлэл хүлээн авъя гэвэл subscribe дарж минь YouTube сувд бүртгүүлнө. Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь share хийж цааш түгээнө. Баярлалаа.